Монгол Улсын засгийн газраас 2023 оны 9-р сарын 29-ны өдөр Улсын их хурлын өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуулийн цолт хамт өргөн мэдүүлсэн 21 хууль 7 тогтоолын цэцлэх судлалыг төсвийн байнгын ороо 2023 оны 10-р сарын 20-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. За, хууль санаачлагчаас орон нутгийн дуулуурхаа үйлчилгээг дэмжих, зарим төхийн хөгжлийн сангийн хөрөнгийн зарцуултыг үр ашигтай болгох, тухайн жилийн батлагдсан төсвийн санхүүжилтийг дараагийн төсвийн жил зарцуулах эрх мэдлийг боловсролын салбар болон цаашид гүйцэтгэл суурилсан санхүүжилтийн зарчмаар ажиллах төрийн бусад байгууллагуудад хамруулах, за Улаанбаатар хотоос бусад орон нутагт ажиллах төрийн албаагч, төрийн албаны тухай хууль заасан ажилласан жилийг тогтоосон тусгай шаардлагын 50% хангасан бол хугацаанаас өмнө шатлан дэвшүүлэх, төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийг сайжруулах, төсвийн тогтвортой байдлыг хангах хүднээс төсвөд төлөрсөн ашигт матны нөөц ашигны төлбөрөөс төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн дагуу төсвийн тогтворчлуулалтын санд хуваарлаад үлдэх хэсгийн 65% ирээдүйн үе санд төлбөрлөх залтыг 2024 онд 20, 2025 онд 40, 2026-наас эхлэн 65% төргөх, за хот төдийн сэргэлтийг дэмжих, төсвийн бодлогын хүрээнд гайлын шинчиллийг эрчимжүүлэх, хөдөө орон нутгад ажиллах төрийн албаа агчийг доктор сурчлалтад ажиллах нөхцөлийг хангах зорилгоор аймгийн төвийн сумаас бусад суманд асралтгүй ажиллаж байгаа гайлын албаа агчид 5 жил тутамд нэг удаа 12 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгө урамшуулыг олгох. За, мачтай татварын орчныг энгийн ойлгомжтой болгох, дотоодын босруулах үйлдвэр тулгараад буй хүндрэлтэй асуудлыг шийдвэрлэх, орон нутгийг орон сууцчлах бодлогыг хэрэгжүүлэхэд татварын бодлогын дэмжлэг үзүүлж, орон нутагдах түрээсийн орон сууцны өртөөмжийг нэмэгдүүлж 2030 он хүртэл татварын өнгөлтийг түрээслэгчэд олгох, за малчин мал бүхий этгээдийн татварын орчныг хэлбэршүүлэх, энгийн ойлгомжтой болгох зорилгоор малчин мал бүхий этгээдийн малын тоо толгойн албантрын тайлан гарах шаардлагыг үгүй болгож, татварын хуулийг хэрэгжүүлэх, засгийн газрын шийдвэрээр техник эдийн засгийн үндсэл бүхий үйлдвэрүүдийн үндсэн хөрөнгөөр бүртгэгдэх, дотоодын үйлдвэрлээс хангах боломжгүй импортоор оруулах тоног төхөөрөмжийн нэмэгдсэн өртгий албан татварын төлөх хугацааг 4 жил хүртэлх хугацаагаар сунгах, эсвэл уг татварыг 4 жилийн хугацаанд хэсэгчлэн төлүүлэх, гайлийн албан татраас чөлөөлөн дэмжлэг үзүүлэх, Монгол Улсын үндэсний аюулгүй байдлыг хангах стратеги ач холбогдолтой төсөл хэрэгжүүлэх хүрээнд Монгол Улсын их хурлын шийдвэр өсвөл Монгол Улсын олон улсын гэрээний дагуу тухайгаар уулуурхаан бүтээгдэхүүн худалдаа авах зохицуулалт нь уулуурхаан бүтээгдэхүүний биржийг хамаарахгүй байхаар Улсын их хурлын шийдвэрийн дагуу стратеги ач холбогдлын урт хугацааны төслийг хэрэгжүүлэх шаардлагатай ажил үйлчлэхийг 10 жилийн хугацаатай гэрээ байгуулан худалдаа авах тендер шалгуулт хийх эрхийг хуульчлах, газрын харилцаа геодезийн зурагдсан асуудал Монгол Улсын ерхий сайдын эрхлэх асуудлын хүрээнд хамаарч, хот төдийн сэргэлт газар зохион байгуулалтын асуудлыг хамтдан шийдвэрлэх, захим гараа үсэг бүхий QR код буюу лавлгаа холбоостой зөвшөөрлийн гэрчлэхийг олгох, за засгийн газарт авто бензин, дизель түлшний гайлийн албан татвар зохицуулалт хийх эрх олгох хугацааг 2026 он хүртэл сунгах, санхүүжилтийг түргэн шуурхаа шийдвэрлэх, төлбөрийг цаг алдалгүй гүйцэтгэх нөхцөлийг бүрдүүлэхэд засгийн газрын үрийн баталгаа гаргах замаар дэмжлэг үзүүлэх зэрэг зорилгын хүрээнд хууль тогтоолын төслүүдийг боловсруулжээ. За, байнгын орооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийг хилцэх үед Улсын их хурлын гишүүн бодлохоо прокурор шүүхийн албаа агчдын цалинг нэмэх боломжтой хэсэг талаар Улсын их хурлын гишүүн арднасад төрийн худалдаа хуульчлахны үйл ажиллагаанд хяналт тавигдж байгаа хяналт шалгалтын талаар болон цаа дахлын төдгөлзүүлсэн зарим хөрөнгө оруулалтын төслийг хэрэгжүүлэхгүй байгаа бодит шалтгааны талаар Улсын их хурлын гишүүн анд озор улсын хөрөнгө оруулалтыг бодиттой төлөвлөж байгаа хэсэг талаар тус тус хууль санаачлагчаас асуулт сууж хариулт авсан болно. За, мөн Улсын их хурлын гишүүн Бат Жаргал төрийн бол орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажиллуулчлах бодлоо авах тухай хууль өөрчлөлт орох тухай хуулийн төслийн хэрэгжлийн хугацааг сунгасан зөв хэсэг талаар газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орох тухай хуулийн төслийн 18-1-10 дахь заалтын томьёолыг хилцүүлэх явцад ноцтой авч үзэх, төрийн албан тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөлд тэгш байх зарчмыг оновчтой тодорхойлсон хэсэх, Улсын их хурлын гишүүн Ардынас төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажиллуулчлахыг худалдаа авах тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуульд хариуцлагын тогтолцоог босронгуй болгох талаар Улсын их хурлын гишүүн сандаг очир хөрөнгө оруулалтын зардал дахин магадлал хийсэн төсвөртгөн нэмэгдлийг хилцүүлгийн шатанд анхаарах талаар Улсын их хурлын гишүүн Бат Цуур газрын тухай хуульд оруулж буй өөрчлөлтөнд засгийн газрын баримтлаж байгаа төвлөрлийг сааруулах, орон нутгийг дэмжих үйл ажиллагаатай зөрчилдөж, орон нутгийн эрх мэдлийг хувийн хэрэгсэлтэй байгааг анхаархан зүйтэй гэсэн саналыг тус тус хэлсэн болно. За, байнгын орооны хуралдаанд орцсон гишүүд төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албан тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ирээдүйн сангийн тухай хуулийг дагаж мөрдөгч ормын тухай хууль өөрчлөлт оруулах тухай, гайлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн өртгий албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт
нэмэлт оруулах тухай, хууны урлагаар нэмэлт тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, малын тоотлогын албан татварын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гайлын тариф, гайлын татварын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуй нэгж чи урлагаар нэмэлт тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, за үн цаасны зах зээлийн тухай хувьд нэмэлт оруулах тухай, уулуурхам бүтээгдэхүүний бийжийн тухай хувьд нэмэлт оруулах тухай, төрийн бол оромтхи өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэх хөлтөө багтаа хувьд нэмэлт оруулах тухай, төрийн бол оромтхи өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэх худалдаа авах тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кадастрын зураглал ба кадастрын газрын кадастрын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, геодезид зурагдсан тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, авилгын эсрэг хувьд өөрчлөлт оруулах тухай, төр хувьчлийн түншлэлийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төсөл тогтоолд өөрчлөлт оруулах тухай, за засгийн газрын үн цаас гарах эрх олох тухай, засгийн газрын үрийн баталгаа гарах зөвшөөрөл олох тухай, тогтоолын хавсалтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай, за Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хууль батлагдсантай холбоотлоо авах аргачлалын зарим аргачлалын тухай, авиргалтай тэмцэх газрын албаа гэж ядан тушаалын цалингийн хэмжээг шинжилэн тогтоох тухай, засгийн газар чиглэл өгөх тухай тогтоолын зүйлүүдийг үзэл өрөмтлийн үрэнд хилцэхийг нь гишүүдийн олох дамжид чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм шүдэ Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуулийн цэлт амт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын зүйлүүдийг хилцэх сэтгэл гарах төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.